Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Байрлаж ажиллах гэрийн үйлчлэгч ажилд авна. Утас 99 18 81 18. Баянгол дүүрэг 10 дугаар хороолол 3 дугаар эмнэлгийн хойно байрлалтай ажлын байр түрээслүүлнэ. Төвийн сүлжээнд бүрэн холбогдсон 380 вольтын тогтоо. Утас 99 90 3 99 99 13 53. Сансрын Петрович колонкийн хажууханд зойрын давхрын хамт 4 давхар 553 м квадрат нийт 17 өрөө 1 заал доороо цайны газар 4 машины зогсоолтой. Барилга дотроо 3 давхраас 1 давхар хүртэл усан хүрхрээтэй. Уг объект нь зочид буудал, эмнэлэг, офис гэх мэт үйл ажиллагаа явуулахад тохиромжтой объектыг зарна. Утас 91 90 36 98. Mobicom-ын дараа төлбөрт болон урьдчилсан төлбөрт бүх дугаарт оронтой харгалзахгүй 700-аас 1 сая 200 мянган төгрөг хүртэлх зээлийг хурдан шуурхай барьцаагүй олгоно. Дугаараа өөрөө бариад явна. Жич нэр дээрээ нэг жил тасралтгүй ашигласан байх. Утас 94 77 55 99 95 91 83 81. Авт Плазагийн замын ард 10 давхар байрны 10 давхарт цэвэрхэн тохилог дулаахан шинэ байр хямд зарна. 4366 м квадрат 2 өрөө байр 1 м квадрат нь 1 сая 800 мянган төгрөг. Сайн ярина. Утас 99 11 тэг 8 34. Баян Монгол хорооллын баруун талд Саруул хотхонд 35 м квадрат байр түрээслүүлнэ. Цэвэр агаартай орчин сайн удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 91 90 36 98. Сонгон архан дүүрэгт 2009 онд ашиглалтанд орсон Сонгон архан дүүргийн захиргаа болон цагдаагийн газрын урд байрлах эмнэлэг, сургууль, хүүхдийн тоглоомын талбай, автобусны буудал болон бусад үйлчилгээний цэгүүдтэй ойрхон өргөн машины зогсоолын талбайтай халаалт сайтай интернет кабелтай 1 өрөө 49 м квадрат байр зарна. Тавилга дагалдуулна. Утас 99 72 46 98. Барас захын хойно байрлалтай 9 давхарт 1 өрөө байр удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 99 9 28 7. Тавилгатай шалтаа 5 хантай гэр яаралтай хямд зарна. Бариад 1 жил болсон шинээрээ байгаа. Утас 88 тэг 2 87 41. Баян зүрх дүүргийн 19 дугаар хороонд хашаа байшин зарна. Гаражийн хамт хаяг газарчин дээд сургуулийн ард талд байрлалтай. Утас 88 11 10 95. Соник математик, физик, монгол хэл, англи хэлний сургалтын төв нь 3-аас 12 дугаар ангитай өдөр бүр элсэлт авна. Цөөхөн сурагчийг өндөр үр дүнтэй бэлдэнэ. Өдөр цагаа сонгох боломжтой. Утас 99 26 44 82. Бүх төрлийн бүргэд хаалга худалдаа, засвар үйлчилгээ, онгойлгох, солих, эрзина цэгэлтийг зогсооно. Нэмэлт цоод суулгана. Цас талтаан оргил компани. Утас 94 44 11 41. 5 мм иржгэр лист 441 м квадрат 50-ыг харьцах 5 угаалныг 396 м, 8 катанг 11692 м, 16 арматур 108 м, 12 арматур 144 м, 20 арматур 24 м зэрэг материалд үнийн санал авна. Хамгийн бага үнийн санал давуу тал олно. Утас 94 94 97 57 94 94 98 57 96 65 97 57. Компьютер дуудлагаар форматлан хэрэглээний програм суулгаж, драйвер таниулж вирус устгана. Утас 95 65 67 41. Хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр авна. Төрөл бүрийн ёнкос, ширэм турбай, хөнгөн цагаан, зэс гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. Цэвэр мотор бүх төрлийн тавилга чанартай нямба хийж гүйцэтгэн 1 м квадрат нь 165 мянган төгрөг. Утас 89 92 тэг 7 тэг тэг 89 тэг тэг 61 25. Бүгд найрамдах Солонгос улс болон Япон улсад хэлний бэлтгэл зуучлана. Та манай байгууллагатай албан ёсны гэрээтэй ажилладаг бүгд найрамдах Солонгос улсын болон Япон улсын сургуулиудаас сонгон суралцаарай. Хаяг Сүхбаатар дүүрэг 8 дахь хороо оюутны гудамж 7 булаг төвийн 2 давхарт утас 70 тэг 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 34 80 тэг тэг 19 70. Хаягдал төмөр ширэм, хэрэгцээний төмөр лист турбай, угаалныг зэс, гуйл, хайлш, аккумулятор, туглаг өндөр үнээр авна. Байнга тогтмол авна. Утас 93 33 88 88. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал зургууд, мөнгөн эдлүүд, шүүр, хэд хутга, судар, домб, завья, савсуулга, авдар ширээ, бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 24 29. Манай хамт олон хэвс дороож, бодон, матрас, дуудлагаар болон өөрийн байрандаа цэвэрлэж байна. Албан байгууллагуудтай гэрээгээр болон бартераар үйлчилнэ. Утас 88 4 46 47. Манай компани Америк, Канада улсад болох барилга уул уурхай экспо үзэсгэлэндээ бүртгэж байна. Утас 99 5 21 38, 86 86 21 38, 70 21 38. Удахгүй болох цагаан сарын бэлтгэлээ базаах ажлаа амжуулан аялах боломжийг танд санал болгож байна. Пүрэв гараг бүрт Банжуур хот руу үн 150 мянган төгрөгөөр аялуулна. Мөн Улаан ууд Итгэлт хан баялалд Баасан гараг бүрт 100 мянган төгрөгөөр аялуулж байна. Чингүн Travel компани утас 99 89 29. Япон, Солонгос, Герман автомашин авна. Ланд 70 80 95 100 105 200, Lexus 4 75 70, Prius 10 11 20 30 худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас автомашин чөлөөлж худалдаж авна. Утас 96 63 98 86, 99 86 92 86, 80 4 8 88. Бүх төрлийн Япон, Солонгос, Герман суудлын болон джип автомашин худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас чөлөөлж авна. Утас 99 72 15 55, 80 72 15 55. Ланд 200, Lexus 570 үн тохирч байнга худалдаж авна. Утас 99 8 32 66. Ланд 200, Lexus 570 үн тохирч байнга худалдаж авна. Утас 91 91 81 55. Төрөл бүрийн Yonkos ширэм турбай, хөнгөн цагаан, зэс гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. Заяа төвшин Travel компани нь Америк, Канада улсад болон барилга, уул уурхайн экспо үзэсгэлэндээ бүртгэж байна. Мөн манай компани тус улсууд руу визний материал бүрдүүлэлт хийж зөвлөгөө өгнө. Утас 99 5 21 38, 86 86 21 38, 70 21 38. Төв аймгийн Батсүмбэр суманд 2016 оны 11 сард ашиглалтанд орсон 2 өрөө 5197 м квадрат, 2 өрөө 4686 м квадрат орон сууцны барилга зарна. Бартер хийн. Утас 99 3 43 80. Тонгойрхон дүүрэгт байршил сайтай 49 м квадрат 1 өрөө байр зарна. Тавилга дагалдуулна. Утас 99 72 46 98. Хотын төвөөс 1.2 км шинэ Наран Паласын замын чанх урд Sky House хотхонд бүрэн дутгамал хийцтэй ашиглалтанд ороод удаагүй байгаа 10 давхар байрны 9 давхарт бүх цонх наран талдаа харагдах орчин маш сайн. Цэлгэр саруулхан том цонхтой зочны өрөөний тааз нь 4 м өндөр интерьерийн шийдэлтэй 2 тагттай давхартай цөөхөн айлтай замын орц гарц сайтай 24 цагийн харуул хамгаалалттай бүх төрлийн худалдаа үйлчилгээндээ ойрхон 4 өрөө пентхаусыг худалдана. Утас 94.11 тэг 6 тэг. 3 дөрөвдүгээр хорооллын хүнсний захын урд талд Lux House 2 176 м квадрат 2.0-ын өрөөтэй 2 хувцсны өрөөтэй дотроо 2 давхар пентхаус зарна. Утас 94.11 тэг 6 тэг. Сансрын Баян зээлийн замын эсрэг 5 давхар барилгын 4 давхар 1 өрөө орон сууц зарна. Үн 65.8 сая. Утас 99 63 61 58. Хайлаастад нийтийн байр зарна. Нийт 288 м квадрат мансарттай 2 давхар нийт 19 өрөөтэй. Нам даралтын 100 хар хаалдаг бохирын холболт хийж өгсөн үн 120 саяас ярина. Утас 99 82 72 48. Налаахын наан шинэ налаах хороолол доороо дулаан гараж үйлчилгээний төвтэй ороход бэлэн болсон 2 өрөө болон 3 өрөө орон сууцуудыг мөн 13 дугаар хороололд баригдаж байгаа худалдаа үйлчилгээний талбай павильонуудыг бэлэн мөнгөөр хөнгөлөлтөд зарна. Утас 94 тэг 6 40 тэг тэг. 2012 онд ашиглалтанд орсон Сөүл Royal County-д 1 давхарт 2 зочны өрөө, 1 нь гал тогоо цуг, 4 унтлагын 1 хувцсны, 1 склад, 1 угаалгын 2.0-ын өрөөтэй VIP зэрэглэлийн байрыг зарна. Гадна тохижилт маш сайн 2 дулаан зогсоолтой. Утас 95 10 58 тэг 1 86 85 58 тэг 1. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Та телевизийн зар өгөх бол Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг болон зар мэдээ цэгийн сайтын онцлог зар буланд хандна. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэнэс.